За сайн байна уу? Миний нэр Цэцгээ. Би Герман улсын Берлин хотод эрүүл мэнд спортын дээд сургуульд Life and Business Coach болохоор суралцаж байгаа оюутан. Бас тэр чиглэлээр ажиллаж байгаа тийм нэг юм ба. За одоо ингээд би өнөөдөр төө та нартай видео хичээлээр ямар хичээл заахаар шийдсэн бэ гэхээр өөртөө итгэлтэй зам байдлыг хүн хэрхэн өөртөө төлөвшүүлэх вэ? Өөртөө итгэлгүй зам байдал хаанаас үүсдэг юм бэ? Түүнээ яаж тэмцэх вэ гэдэг тэр талаар заая гэж бодлоо. Энэ асуудлыг шийдсэн энэ одоо хичээлийг заая гэсэн бодол маань өнөөдөр надад төрлөөлт. Яагаад гэхээр зэрэг өнөөдөр ингээд фейсбુકаар ингээд гараад өглөө босоод л харахад баахан ингээд загдаа халиунаа гэл ингээд баахан бүр уншихгүй байхын аргагүй ингээд хүмүүсийн одоо асуудлыг дүгнэсэн, үнэлсэн тийм маш их постуд байсан. Тэгээд би жоохон судалж үзлээ, харж үзлээ. Тэгээд тэр бүхнийг үзсний үндсэн дээр одоо би юу гэж утсан бэ гэхээр онлогийнх нь хувьд өөртөө итгэлтэй хүн гэж хин байдаг юм бэ? Өөртөө итгэлгүй хүн гэж хин байдаг юм бэ? Яагаад хин нэгний дарамтын дотор хүн амьдраад байдаг юм бэ? Яагаад хүн хин нэгнийг бас дарамтлаад тэрнээсээ таашаал аваад аль эсвэл өөрийнхөө зөв гэж бодоод энээс өөр арга зам байхгүй гэсэн бодлоор хин нэгэндээ тийм харьцаа үүсгэж байгаа юм бэ гэдэг тэрийг би танартай тайлбарлахын тулд би өөртөө итгэлтэй байдал гэдгийг хэрхэн одоо авч үздэг талаар ярихаар шийдлээ. За өөртөө итгэлтэй байдал гэдгийг бол зан чанарын тухай би энэ дээр бичсэн байгаа. Хүн өөрийнхөө мэдрэмж, хүн ямар байна нэг мэдрэмжийг эсвэл өөртөө үүсэж байгаа тухайн үеийн хэрэгцээ, толгойд бодож байгаа санаа бодол тэр бүгдийг хүн үгээрээ хэлэрхийлж аль эсвэл үйлдэлээр үзүүлж байдаг. За өөртөө итгэлтэй хүн энэ бүх юмыг үзүүлж байхдаа ямарваа нэгэн хүний босдын эрхэнд халдлахгүйгээр зөвхөн өөрийн эрх, хууль ёсны хүрээнд тэр шийдвэрийг одоо тэр үйлдэл, мэдрэмж хэрэгцээ санал бодлоо үзүүлж байдаг юм аа. Энэ бол зөвхөн өөртөө итгэлтэй хүний зам. Хэрвээ хин нэгэн босдын эрхэнд халдаад аль эсвэл өөрийнхөө эрх, ёс, хууль ёсны хүрээнээс халиад явчих юм бол тэр бол өөртөө итгэлгүй хүний зан чанар юм аа. Тэгтэр зэрэг өөртөө итгэлтэй хүн байна уу өөртөө итгэлгүй хүн байна уу гэдэг та тухайн хүний ядаж хууль дур тий хууль ёсны дагуу тэр хүн ярьж байна уу ямарваа нэгэн асуудал үүсгэж байна уу гэдгээс нь харах боломжтой. За тэгэх юм бол өөртөө итгэлтэй хүн гэдэг яадаг вэ гэхээр ямарваа нэгэн шийдвэр гарах явцад өөрөөр хэлбэл шийдвэр гарах явц гэдэг маань юу вэ гэхээр зэр тухайн хүний шийдвэр гаргахын өмнөх тэгэл мөн явц гаргасны дараах тэр бүх юм хэлж байгаа шүү. Тэр явцтай бол дандаа эрэг хандлагатай байх хэрэгтэй. Тэр хүн бол хизээч хин нэгний одоо хин нэгэнд муу юм хий гэсэн тийм сөрөг хандлагатай байх ёсгүй. Дандаа эрэг хандлагатай байх хэрэгтэй. А тэр хүнээс гарч байгаа шийдвэр маань хин нэгнээс үл хамаарсан байх хэрэгтэй. А тэгээд тэр бүх харилцааны юм маань шударга харилцаан дээр тулгуурсан байх хэрэгтэй болж байгаа. За тэгэх юм бол та нар гайхаж магадгүй л дээ. Өөртөө тийм өөртөө итгэлтэй хүн гэдэг чинь юм байдгийн бол бид нар одоо тийг юу болчиход байгаа юм бэ? Одоо энэ цагтаагаа юу болчиход байгаа юм бэ? Цагтаагаа байгаа хүмүүс юу болчиход байгаа юм бэ гэж та нар өөрсдөөс асууж магадгүй. Хууль ёсныхаа хүрээнд бусдын эрхэнд халдлахгүйгээр үйлдэж байгаа тэр бүхэн асуудал бол тухайн хүний хувьд өөртөө итгэлтэй хүний хийж байгаа асуудал юм аа. За өөртөө итгэлгүй хүний үлдсэн нь өөртөө итгэлгүй хүний одоо зан характер болоод явчих юм бол бид нар яагаад ингэж өөртөө итгэлгүй болчиход байгаа юм бэ? Гэдэг тийм асуултыг та нар тавьж магадгүй л дээ. Өөртөө итгэлгүй болж байгаагийн учир нь бидний далд ухамсарт байгаа юм. Одоо энэ өөртөө итгэлтэй хүн гэдэг маань зөвхөн энэ дээр байгаагаар байгаа юм бол өөртөө итгэлгүй хүн гэдэг маань бас үлдсэний нь болох гэдэг юм аа. Тхиим бол одоо ингэж харъя л да зөвөр. Хүний тархийг бүхэл бүтэн компьютергээд аваад үзчих. Тэгэх юм бол тэр тархин дотор үүсгэгдэн явагдаж байгаа бүх сэтгэлгээ хандлага түүнээс гарч ирж байгаа үг үйлдэл тэр бүгэн чинь тухайн тархин дотор програмчлагдаад гарч байгаа. Тэр програмчлалын 90% нь далд ухамсар буюу шууд програмчлалтдаг. 10% нь болохоор бидний ухамсартай тархиар орж хяналт шүүлтүр гэдэг тийм юмд одоо ордог байх нь. За тэгэх юм бол энэ нэг мөсөн уул зурсан байх юм шүү. За мөсөн уул одоо энэ мөсөн уулын уснаас дээр гадаргууд байгаа. Тэрний хэсэг бол тухайн юмны 10% байдаг. А үлдсэн 90% нь одоо тэрний оршин тогтмож байгаа үндслэл болж байгаа юм шүү дээ. Энэ 90% нь одоо
энэ уулын үндэслэл болж өгч байгаа юм чинь. Бидний 10% нь ухамсартай үйлдэл, 90% нь далд ухамсар гэдэг юм бол энэ бүхэн байна. Энэ 90% нь далд ухамсар дотор оршиж байгаа юм байна. Бидний гаргаж байгаа үг үйлдэл тэр бүхэн байна далд ухамсар дотор мэн оршиж байгаа юм байна. За тэгвэл энэ далд ухамсар гэдэг чинь яаж тогтцдг юм бэ? Энэ далд ухамсар гэдэг мэн болох дэр зэрэг бид нар хүүхэд байх наснаас ахуулаад ямар нэгэн хууль дүрм, журам одоо ингэж хамрагдаж амьдардаг хүмүүс. За тэр учраас нийгэм дээр нэмэд орчин гэр бүл бидний хүүхэд нас тэгээд мэдлэг одоо өдөр тутмын хийж байгаа дадал зуршил за би мэдлэг гэдэг боловсрал гэдгийг оруулаагүй шүү. Энэ бол зөвхөн мэдлэг. Мэдлэг гэдэг утгаараа боловсрал нь ч байна уу тухайн хүний хувь хүний хөгжлийн мэдлэг байна уу тэр бүхэн хамаарч байгаа гэсэн үгнээс би ингэж өргөсөн ба. За энэ бүхэн ингээд хүний одоо нэг хайрцаглаад 90% нь далд ухамсарыг үүсгээд энэ далд ухамсараас болоод бид нар энэ эрэг сөрөг тийм ихтгэл үнэмшилтэй болдог байх нь. Тэгэхээрс зэрэг 10% бид нар гаргаж байгаа үйлдэл өгнийхээ 10% бид нар хямд чаддаг байх гэсэн үг. За тэгвэл энэ 90% нь далд ухамсараас болж бидний өөртөө ихтгэлтэй өөртөө ихтгэлгүй тэр зам байдал харагдаад байгаа юм. Яагаад бид нар 90% нь далд ухамсар маань өөртөө ихтгэлтэй үгүүг бид нарт ингэж харуулад байгаа юм бэ гэхтэрс зэрэг хэрвээ за та нар хүүхэд байхнасаа бод. Жохон хүүхдэд хүн гаднаас ингээ орж ирлээ. Тэр хүнийг таньдаг байноу, таньдгүй байноу. Гадаа гүүгээд гарлаа. Одоо тоглоомын талбай тоглож байгаа хүүхдүүд байна. Тэр бүхэн донд ч ороод ирэхэр хүүхд. Энэ хүүхдийг би таньдаг, энэ хүүхдийг таньдгүй гэсэн юм байхгүй. Ороод тоглоал энийг л хинтэй ч хамаагүй ингээл яриад явцдаг. Хүн томрох явцдаг. Тийм байж болохгүй юм байна. Окей. Бид нар ямарваа нэгэн хууль дүрм журамтай байт юм байна. Тэр нь захирагдаж амьдрах хэрэгтэй юм байна гэдэг тэр ойлголтыг өөртөө ингээд баг багаар тогтоогоод ирдэг байна. Яхад ихтерс зэрэг энэ хууль дүрм журмыг би буруу шааж байгаа үднээс яриагүй. Энэ болох төр зэрэг хууль дүрм журам бол ихэвчлэн эрэх талдаа байдаг. А энэ хууль дүрм журам чинь яадаг юм бэ ихтерс зэрэг одоо жишээлбэл бидний Монгол улсын үндэсний хууль дээр нэмээд янз бүрийн дүрм журмууд зөндөө байна шүү дээ. Тэр бүхэн чинь яадаг ихтерс зэрэг тухайн улс орны коллектив амьдрах буюу хүмүүсийн хоорондоо эвтэй найртай тэр нийгмийн оршин тогтнох нөхцөлийг нь бүрдүүлж өгч байгаа. А тэрнээс биш хин нэгэн хүний зөвхөн ганцаарынгийн авч үзэд окей чиний илүүтэй хөгжихийн тулд энэ хуулийг зохиосон шүү гэсэн юм бол ерөөсөө ч байхгүй. Тийм учраас хүн хэрвээ өөрөө өөрийгөө хөгжүүлэх юм бодох юм бол тэр хуулийн захирагдаж хуулийн дагуу өөрөө өөрийгөө хөгжүүлэх систем байна гэдэг тийм бодлыг дандаа дотроо бодох хэрэгтэй. За тэгээд гол энэ хууль дүрм журам энэ ээж аав нийгэм орчин гэр бүл хүүхэд нас мэдлэг зуршил бүхэн биднийг ингээд хайрцаглаад дөрвөлжлөөд бидний энэ далд ухамсарыг бүтээдэг байхын 0-аас 2 настай байхдаа бид яхав ээж аав гэдэг хүнийг л мэднэ. Тэр ээж аав гэдэг хүн бол бидэнд маш их хайр инэрлийг өгч байдаг. Тэр их хайр инэрлийн үндсэн тэр бид нар тэнд ээж аваас бол яг одоо итгэл үндэс итгэл гэдэг юм авч чаддаг байхын. А тэгээд жоохон томроод эрэхтэйс зэрэг ээж аав маань тэр бол санамсаргүйгээр биднийг одоо сайн хүн болгож хүмүүжүүлэх гэсэндээ хийж ба хязгаарлалтууд байдаг л да. Ээж аав маань одоо жишээлбэл эмээгийн дүүлдэгэд явахдаа за эмээ дээр одоо ингээд томоотой яж гараа миний хөө. Тэгэх юм бол ээж аав нь ингээд орой эрэхтэй чам чихэр авчирэн шүү. Аль эсвэл за миний охин ээжтэй хайртай л болвол ээжийнхээ ачийг хариулаарай. Ээжийнхээ ачийг хариулаад онц сураарай. Тэгэх мэт ингээд санамсаргүйгээр хүүхдийнхээ сайн сайхны төлөө ингээд бид нар ингээд өгөөд хилээд идэв. Энэ бүхэн байна тэр хүүхдэд яаж очдөг вэ гэхээр окей. Ээжийнхээ хайр халамжийг авахын тулд ээжтэй таалагдах систем байна гэдэг тийм нэг юм их тархинд нь хийж өгнө шүү дээ. Тэгвэл тэр хүүхд яах вэ? Өөрөөрөө байж чадхаа болов. Өөрийнхөө хууль дүрм журам гэм нийгэм орчин гэдэг юм таалагдаж амьдрахын тулд хин нэгний хууль дүрм журамд би баригдах систем байна гэдэг тэр хүүхд мэдрээд хэлж байгаа. За тэгэд эрэгтэйс зэрэг хэрвээ эцэг ихэн сайн сайхан амьдралыг тэр хүүхдэд бэлгэлж чадах тийм хүн байсан бол окей тэр хүүхд бас эрүүл саруулаад өөрөө өөртөө ихтэй хүн болж хүмүүжиж чадж байгаа. А харамсалтай нь бид гэдгээр би өөрийгөө ч гэсэн оруулж байгаа. Бид хүүхдүүдэд хүмүүжүүлэх явцдаа өөрийн мэдлэгөө ээж аваасаа авсан. Тэр бас буруу юмнууд бидэнд маш их байдаг. Тэрийг мэддэггүй бид нар. Тэр буруу юмараа хүүхдүүдэд хүмүүжүүлээд байдаг. Амьдрал гэдэг юм л байдаг. Ийм л байх хэвчтэй. Гэсэн үгнээс бид нар хүүхдүүдэд маш их буруу үг хэлдэг. Одоо жишээлбэл миний хүүдээ хэлдэг байсан маш их буруу юу их тэр чи эрэхтэй юм бити үйлээд байл та эрэхтэй хүч юм л хүчтэй гэж би дандаа хүүдээ хэлдэг байсан. Тэгэд тэрхүүрээ би яад үйсэн гэхээр хүүгийнхэн одоо энэ яриад байгаа тийм мэдрэмж хэрэгцээ гэдгийг юм би дарж өгөөд хэлдэг байсан байгаа байхгүй юу.
Миний хүү ойлж мэдрэмжээ гаргах эрхгүй бол тэр хүүхэд байгаад яах юм бэ? Тэгээд ингээд өөрийнхөө ямарваа нэг надад таалагдах юм бол жишээлбэл миний хүүхэд миний хувь дүрэнд орохын тулд одоо жишээл ойлха байх жишээ тийм. Надад таалагдахын тулд миний хүүхэд миний ачааг хариулахын тулд онц сурах хэрэгтэй болох жишээ тийм. Гэхдээ бид нар маш буруу юмар хүүхдүүдээ ингээд буруугаар хүмүүжүүлээд байдаг гэсэн байлээ. Тэр бүхэн мэн 70 ухамсартай очиж сурчж байгаа маа. Ингээд 70 ухамсартай очиж суулсныхаа үндсэндэр бид нар тэр хүүхэд өөрөөрөө байж чадхаа болоод ирж байгаа. Өөрөөрөө байж чадхаа болно гэх чинь өөрөөрөө байх чанараа алдаад authenticity буюу өөрөөрөө байх тэр чанарыг алдаад ирж байгаа. Тэр чанараа алдна гэдэг чинь 10% ухамсар, 90% 70 ухамсараараа хөдөлдөг тэр механизм рүү ороод бид нар бүх юмыг 90% ингээд бүгдийг програмчлаад аль хэзээний хүүхэд одоо насанд хүрэхэд суулгацсан байх нь шүү дээ. Тэгэхээр тэр хүүхэд насанд хүрсэн хойноо гаргаж байгаа үйлдэл одоо өөрөөр хэлбэл хийж байгаа үг, хийж байгаа үйлдэл тэр бүхэн маань програмчлалын дагуу явагдаад энд очихны энэ 90% 70 ухамсараас тэр хүний гаргаж байгаа хандлага гараад ирж байгаа. Тэгэхээр зэрэг үгүй энэ одоо өөртөө ихтэй байдал, өөртөө ихгүй байдал энэ ямар хамаатай юм бэ гэж асууж магадгүй. Яг үүний үгээрээ бид өөртөө ихгүй хүмүүстэй төрүүлээд байгаа маа. Одоо ингэ сүүлийн үед коронавирус болоод тэр бүлийн хүчирхийлэл маш их ихсэж ингээд яриад байна тийм. Тэгэхээр энэ бол бүгд өөртөө ихгүй хүмүүс юм аа. Өөртөө ихгүй хүмүүсийг дотор нь яаж ангилдаг гэж өөртөө ихгүй хүмүүсийг өөртөө ихгүй бүр гिचмгийн хүмүүс гэд энэ хязгаарт нь аваад тавьчихж байгаа. Өөртөө ихгүй төрөмгийн хүмүүс гэд нөгөө хязгаарт нь аваад тавьчихж байгаа. Энэ хоёрын хооронд тэр өөртөө ихгүй хүмүүсийн зам яваад байгаа. Өөртөө ихгүй бүр гिचмгийн өөртөө ихгүй төрөмгийн а өөртөө ихгүй бүр гिचмгийн хүмүүс нь яадаг вэ гэхдээ зэрэг яг өөртөө ихгүй хүний эсрэг замуудыг гаргаж байгаа. Бусдын өөрийн эрх хууль ёсны хүрээнд тэд нар хизээч одоо хинийг тарьцж чадхаа байж байгаа. Өөрийн эрхийг дандаа доогоор тавьж байгаа. Өөрийн эрх гэдэг юм аа тэр хүмүүс мэдчихгүй хөөрхөөс. Бүр бүрэг ичимхий зангаас болоод өөртөө тий шийдвэр гаргах ямар ч эрхгүй. Заа заа бэли бэли. Би шийдвэр гаргаж байхад шийдвэр гаргах эрхийг өөр нэгэнд өгчээд байгаа гэдэг тийм бодолтой болж байгаа. Тэр шийдвэрийг ямар хүмүүс гаргаад байна? Өөртөө итгэлгүй төрөмгийн хүмүүс нь гаргаж өгдөг юм. Хэрвээ би гадагшаа гарах эрхгүй, хэрвээ би мэдлэг олох эрхгүй, хэрвээ би үндсэн хуулиндаа заагдсан өөрийнхөө эрхийг мэдхгүй бол тэр хүнээс би шаардах ямарч одоо нөхцөл байдал үүсэхгүй надад. Тийм учраас өөртөө ихтэй байхын тулд өөрийнхөө эрх гэдэг юм хүн судлах хэрэгтэй болж байгаа. Өөрийнхөө эрхийн дагуу судалж үзсэний үндсэн дээр өөрийн эрхийн дагуу өөр нэгний эрхийг хөндлөлгүйгээр, халдлалгүйгээр өөрийнхөө үг, яриа, үйлдэл, санаа, бодол, мэдрэмж бүх юмыг гаргаж тавьж чадчихна. Энэ бол тийм хэцүү зүйл ерөөсөөж биш. А тийм бод өөртөө итгэлгүй бүр гिचмхий хүмүүс маань өөртөө итгэлгүй нөгөө төрөмгийн замтай хүмүүстгээ ингээд нийлээд гэр бүлийн хүчирхийлэл гэж гарч байгаа бүх юм өөртөө итгэлгүй хүмүүсээс болоод байгаа маа. Тийм учраас өөртөө итгэлтэй болох юм бол өөр дотроо байгаа өөрөөрөө байх чанар гэдгийг хүн хамгийн түрүүнд одоо дэшин гаргаж тавих хэрэгтэй. Магдгүй тэгэхэр хилдэг цаа байц. Бид нарын чинь 90% 70 ухамсар өөртөө ихтгэлгүй хүн бид нар гаргаад байгаа юм бол бид нар ингээд маш олон ташуу ойлголтууд донд ингээд орцсон байгаа юм биш үү гэж асууж магадгүй. Тэр бол яг үнэ. Маш их ташуу ойлголтууд донд байгаа. Яг тэгтэрс зэрэг зарим хүн ингээд хүмүүсийг хараад өөртөө ихтгэлтэй хүн гэдгийг төрөмгийн замтай хүнтэй ингээд холиг бодоод идэг. Хин чанга дуугарч, хин тэн донд хүч чадлаа гайхуулж чадчихын, хин том тэр донд хамгийн чангаар дуугарч хүн цагийн чадчихын, тэр хүнийг өөртөө ихтгэлтэй хүн гэж бодоод идэг. Үгүй энэ хүн бол өөртөө итгэлгүй хүн. Өөртөө итгэлгүй хүнийг хар багт нь ээж нь аав нь энэ багш нь найз нар нь бүгдээрээ ингээд ямарваа нэгэн мэдрэмжийг нь муу дарагдуулаад тэгж болохгүй ингэж болохгүй гэд өсөгцөн тэр өөртөө итгэлгүй хүн чинь тэр бүхний нуун дарагдуулж явсаар явсаар тэр бүхэн уур уцараас болж илрээд байгаа. Ингэснээрээ тэр хүн төрөмгийн нэгэн болж өсөд байгаа. А тэгэхээр зэрэг нэг хэсэг нь бол бүр ингээд өөртөө итгэлгүй бүр гिचмгий болоод ингээд хүний нүрч харж чадахгүй хинийг энэ ярьж чадахгүй өөрийнхөө сэтгэл санаа юу бодож байгааг хүнд хэлж чадхаа байцсан. Тэгэд ингээд бүр нэг ингээд өөрийнхөө эрхийг бус бүх хүний эрхийн доогор хүлээж авч үздэг. Тим нэгэн болоод хүмүүсч байгаа л нөгөө хэсэг нь энэ өөртөө итгэлгүй бүрэг даруй хүнийхээ өмнөөс шийдвэр гаргадаг. Дээр нэмэд гаргах гаргахдаа би гаргах эрхтэй энэ чадахгүй юм чи би гаргаад өгье. Яаг юм гэсэн тийм нэгэн төрөмгийн нэгэн болж өсөд байгаа. Энэ төрөмгийн хүмүүсийг яаж таних вэ? Энэ өөртөө ихтгэлгүй хүмүүсийг яаж таних вэ гэдэг зэрэг. За энэ өөртөө ихтгэлгүй хүмүүс нь бол өөрийнхөө бүх эрх ашигаас татгалздаг хүмүүс байгаа.
тэргийг мэдэхгүй учраас татгалзаж байгаа. А өөртөө итгэлгүй төрөнгөө зантаа хүмүүсийн зан чанар нь болох төрч ямарч үнээр хамаагүй хэлсэндээ хүрэх гэж зүтгэж байна. Тэрний үгс үг гэх төрч тэр хүнд хоол дүрм яс журм ерөөсөө хамаагүй. Бор гэртэй хаан одоо тий ороод ирсэн багт энэ миний үгийг даах хэстэ гэсэн үгнээс ойр хавтай байгаа хүмүүсээ дарангуйлж хэлж байгаа тэр хүн чинь. Яа гэвэл тэр өөрийн тэр гэрт байгаа хамгийн мундаг, хамгийн ухаантай, хамгийн одоо шийдвэр гаргах эрхтэй хүн гэж бодсон. Тэгээд тэр нь яадаг вэ гэхээр оо ийм хүмүүстэй ингэж харьцдгийг гэсэн үгнээс маш муухай бүтүүлгээр, маш муухай хэрцгийгээр дээр нь нэмээд тэр хүмүүсийн эрхийг үл хайхарч ингэж харьцаж эхэлж байгаа. Ингээд төрөнгөө зам болоод ирж байгаа. А хэрвээ өөртөө ихтэй хин нэгэн тэр тунд байх юм бол тэр байдлыг олж харна да. Ямарваа нэгэн байдлаар хийхэн ийм байж болохгүй. Аль эсвэл ийм байдлаас өөр юм үзэж мэдэрч өссөн хүн л тэрийг хэлнэ. Тэрнээс биш мэдэрч өсөөгүй хүн бол хэлж чадахгүй. Эрхэм мэдэхгүй тэр хүн чинь. Тэгтэрс зэрэг тийм ташуу ойлголтын нэг нь юу вэ гэхээр зэрэг энэ өөртөө ихтэйгүй бүрэг хүмүүсийн боддог бодол юу вэ гэхээр өө ин өөртөө ихтэй хүн гэдэг чинь төрөлхөөс заяад юм байна гэсэн бодолтой болчихдог. Окей, өөртөө ихтэй хүн гэдэг төрөлхөөс заяадаггүй юм. Азар өөртөө ихтэй занг зарим ээж ав хүүхдүүдтэй ингээд маш сайн суулгаж өгөөд мэдлэг боловсролын дэмжиж өгөөд тий хэдийгээр 70 ухамсарт нь буруу хүмүүжил буруу одоо ямарваа нэгэн орчин байсан ч гэсэн тухайн хүн тэнд дотроос гараад үгүй ийм байдаггүй юм байна. Юмиг ингээд өөрөөр харж болд юм байна гэсэн тийм сэтгэлгээний өөрчлөлт, хандлагын өөрчлөлт өөртөө хийгээд эхэлдэг байхны. Тэр хүн бол өөртөө ихтэй хүн. А тэгтээ өөртөө ихтэй болохын тулд хин нэгний худлаа хийлж тий аль эсвэл хин нэгний эрх ашгийг доош нь дарж тийм үйлдэл үзүүлж болохгүй. Энэ бол бас өөртөө ихтэйгүй болоо явчих жоо. За тэгэн гот тэр бол өөртөө ихтэйгүй хүмүүсийн гаргадаг нэг ташуу ойлголт. За хоёр дахь ташуу ойлголт юу вэ гэхээр зэрэг одоо энэ өөртөө ихтэйгүй бүрэг чимхэн хүмүүс чинь юу гэж бодоод байна гэхээр окей одоо ингээд өөртөө ихтэй байна гэхээр би том хүний уртаас үг хэлнэ. Аль эсвэл одоо тийм намайг ингэж хайрлаж асарч хүндэлж өсгөж байгаа хүний уртаас үг хэлнэ гэдэг чинь миний ёс зүй зан заршил хашлаад байна шүү дээ гэж бодоод идэг. Үгүй. Хүн эцсийн эцэс юг ямар аргаар хэлж байна гэдэг чинь шал ондоо байдаг. Тийм учраас өөртөө ихтэй хүн гэдэг чинь үгээ яаж хэлэх вэ гэж мэддэг, үйлчлээ яаж үзүүлэх гэж мэддэг хүмүүс байдаг. Өөртөө ихтэй хүмүүс ч болохоор тэр үгийг хэлж чадахгүй. Жишээлбэл хүүхэд байхад бид нар ингээд томчуудын яранд ордог шүү дээ. Ээж аваа энийг юу гэж байгаа юм бэ гэж гүйж ороод гүн баяр ингээд хэр чимээг байж чимээгээ байж. Томчуудын яранд тий ороод бай. Бид нар энд юм ярь чинь том хүний яранд ордгоо. Тэрнээс хүүхэд ямар ойлголт авах вэ? Окей. Том хүний яранд орж болохгүй. Би тийм чухал биш хүн юм байна. Би чухал биш хүн юм чинь. Би дандаа эднэрийн юу хийснийг үг дуугүй хүлэн зөвшөөрч тэрийг даах хэрэгтэй юм гэсэн ойлголт байна. Тийм учраас хэрвээ тэр орчин тэр гэр оронд нэг төрмгийн замтай нэг өөртөө итгэлгүй нэг муухай хүн байхад тэр хүүхдэд ямар их нөлөөлн гэж энэ 90% 70 ухамсарын хідэн хувийг тийшээ хийж өгнө гэж. Тийм учраас ээжүүдээ аавуудаа та нар өөр дээр анхаарал тавиа. Тэр фэйсбүүкээр постоор яваад байгаа тэр загтаа нь байна уу халуун нь байна уу тэр тийм юм битгий та нар ерөөсөө өөрсдөө ингэж сатааруулач чи. Хажуу чинь үр хүүхэд чинь та нарын хайр халамж бүх юм хэрэгтэй байх чинь. Тэд нарт үр хүүхдтэй чанартай цаг тэргээ зарцуулж чадахгүй гэж фэйсбүкт байгаа тийм юмро битгий ингэж орж өөрийгөө улам стресдүүлээд улам зовоогоод байгаа чи. За дараагийн юм юу вэ гэхээр зэрэг одоо өөртөө итгэлгүй энэ хүмүүс юм байна. Одоо өөрийнхөө өөрчлөх арга зам нь эхэлж чадхад маш хэцүү байдаг. Тэр эхлэл нь яаж ягаад хэцүү байдаг вэ гэхээр энэ хүмүүс юу гэж боддог вэ гэхээр би одоо ингээд өөртөө итгэлгүй байгаагаа хин нэгэнд харуулчих юм бол одоо хин нэг намайг мэдчих юм бол шууд надтай холбоогоо таслаад намайг хайрлж хүндлэхээ болоод ингээд явчих юм болов гэж айдаг. Үгүй өөртөө итгэлтэй хүмүүсийн зан чанар юу гэж тэр хүн өөрийн давуу тал, муу тал бүгдийг ил гаргаж хэлж чаддаг. Хин нэгнээс муу талынхаа тухай эсвэл тий одоо өөрийнхөө буруу юм дээр өөрийнхөө буруу юм хийлээ гэдгийг хүлийн зөвшөөрч чаддаг. Тэрнийхээ дагуу хин нэгнээс тусламж авч чаддаг хүн байд юм а. Хүн гэдэг чинь төгс төгөлдөр байж төрөхгүй шүү дээ. Тийм учраас өөртөө ихтэй хүний зан чанар гэдэг нь бусдын эрхийн талдахгүй өөрийн эрх хөл ёсны дагуу хийж байгаа бүх юм чиний өөртөө ихтэй зан ял хэрхэлж байгаа шүү. Чи хин нэгний хуулийн эрх ёс хуулинд халдаагүй л бол ягаад чи хүнээс тусламж гойж болохгүй гэж? Чи яг тэрэн шиг ягаад алдаа хийж болохгүй гэж? Тэр алдаан дээрээс хүн чинь суралцдгийн туршлага олдгийн тэрнээс биш
төрөл алдаагүй явдаг юм гэж хаач ямар ч амьдрал байхгүй. Тийм учраас өөрөөрөө байж одоо өөрөөрөө байх тэр шин чанараа л ер нь хүн хадгалж өг хүнтэй харилцах таач тэр шударга эсийг эрхэмлэж тухайн хүний эрхийг хөндлөж өөрийнхөө эрхийг тухайн хүний эрхтэй тийм эн тэнцүү байдлаар бодож харьцаж чадах юм бол чи өөртөө ихтэй хүн шүү. За тэгээд би танараас гоох юм юу гэх зэрэг өөртөө ихтэй хүн болохын тулд бүгд эрэ сэтгэлгээндээ өөрчлөлт хийя. Энэ сэтгэлгээндээ өөрчлөлт хийснээр бид нар энэ авч байгаа 10% ухамсарынхаа шүлтүүртэй гарч байгаа 10% ухамсартай үйлдэлээ бид нар 10 биш 20 30 40 50 энэ хоёрын байрыг солих боломжтой болгож тавья. Энэ хоёрын байрыг яаж солино гэж өнөөдрийн хийсэн нэг ухамсартай үйлдэл ийшээ орсноос энд байгаа нэг ухамсаргүй үйлдлийг төрж гаргаж байдаг. Энд одоо өөрөөр хэлбэл энэ талбайд чинь бид нар өөртөө ингээд 70 ухамсараар үйлдэж байгаа бүх муу зуршлуудаа ингээд хөөгд гаргаад ах юм бол тэн чинь ингээд өөрөөр хэлбэл одоо хадгалах талбай, тархины хадгалах талбай гэдэг чөлөөлөгдөд хэлж байгаа. Тэрийг бид нар ухамсартай үйлдэл үг одоо тийм санаа бодлоод цэнэглээд өгөх хэрэгтэй. Тэгснээрээ бид нарын энэ 70 ухамсар чинь итгэл үнэмшил маань гоё эрэг болж ирнэ. Дээр нэмээд хандлага маань маш гоё эрэг болж ирнэ. Тэгснээр бид нарын сэтгэлгээ эрэг болж ирнэ. Тийм эрэг сэтгэлгээтэй байгаа цагт бид нар энэ янз бүрийн одоо нийгэм орчин ямар байна тэр бүхнээс бид нар зөвхөн эрэг юмыг олж өөртөө шингээж авнаа. Сөрөг юмнуудыг ерөөсөө зүгээр л тоохгүй өнгөрөх гэдэг аюу гай юм байдаг шүү дээ. Одоо өөрөөр хэлбэл тэр загтаа хинч тоохгүй бол тэр хичнээн ойрлоод яах юм бэ? Одоо цагдаа нь очил загтаад байгаа уучраа олно гэхээс бидний тэр тийш ойрлолтол тэрний ч зөв энэний ч буруу гэд тэрнтэй оролцолдоод байх юм байхгүй. Хүнийг зүгээр л сайх ингээл өөрөөр нь ингээд хайна гэдэг юм чинь ухамсарт хүний хийж чад хамгийн том алхам байдаг юм. Хэрвээ тэрэнд энерги өгөөд зарцуулаад чи тэр бүхэнд хамаг бүх одоо өөрийнхөө сайн юм зарцуулах хэрэгтэй. Энерги тийшээ зарцуулаад байх юм бол чи чамд юу ч үлдэхгүй шүү дээ. Тийм учраас би өнөөдрийнхөө энэ юу гэж хэлэхээр хүн хүнд хайрлт хүний хин нэгнийг хайрлж чаддгийм аа тэгж чадвал маш сайн. Харин хүн хүнийг хайрлахын өмнө эхлээд өөрийгөө хайрл. Өөрөөсөө эхэл. Өөрийнхөө сэтгэлгээнээс эхэл. Өөрийнхөө 70 ухамсараас эхэл. Тэр бүхнийг хяналттай шүлтүртэй ухамсартай үйлдэлүүдээр солио. Тэгсэн цагт цөмөрөө бусдаа туслая. Бусдаа одоо өөртөө итгэлтэйгээр туслая. Тийм үрэлгээг та нартай тавих бай. За тэгээ өнөөдрийн энэ хичээлээрээ би өөртөө итгэлтэй нэгэн яаж болох вэ гэдэг талаар бол ярьсангүй маш олон арга байдаг. Тэр аргуудын талаар би ярьсангүй тэр аргуудын талаар би тийм хичээл аль хэзээ нэг боловсруулсан ба. Тэр хичээлээ зарлаад ингээд хийгээд ирэхээрээ зэрэг би та нартай тэр талаараа ахад нэг лайв хийх болно. За тэгээд өнөөдрийн хичээл минь бүгээр өндөрлөө. Баяртай. Дараагийн 7 өнөг хүртэл баяртай. Бүгдээрээ сайхан. Сэтгэлийн цэвэрлэе. Сэтгэлгээгээ цэвэрлэе. Хандлагаа өөрчлөе. Хайрыг төгөө. Баяртай.